Сайн байна уу? 3D үзгээр хийсэн бүтээлүүдийг танилцуулж байна. Энэхүү бүтээл бол зүгээр нэг гар урлал биш, харин Монгол ах уламжлал, орчин үеийн технологи хөслөсөн шинэлэг сэтгэлгээний гайхамшигт илэрхийлэл юм. 52 дугаар сургуулийн 12 дугаар ангийн сурагчид 3D үзэг ахиглан Монгол ахын сандал ширийг урлан бүтээсэн хүүхэд залуусын бүтээлч чадвар, төсвөр хичээл зүтгэлийг тод харуулж байна. Монгол гэрийн тавилга нь Эрдэнэсээ урын нарийн хий уулз өв соёлыг шингээсэн байна. Харин энэ хүү бүтээл тэрхүү уламжлалт тийм маягийг орчин үеийн 3D технологитой хослуулсан нь үнэхээр онцгой юм. Ширээний дээрх Монгол хээжчгэн сандлуудын хийц, өнгөний зохицол бүхэн нь сурагчдын нарийн мэдрэмж, уран сэтгэмжийг илтгэнэ. Ийм төрлийн бүтээлийг 3D үзгээр хийхэд маш их төвчээр гарын үр дүй нарийн ажиллагаа шаарддаг юм. Учир нь 3D үзэг нь хайрсан хүндрийг агаарч зурж хэлбэржүүлдэг тул алдаа гаргахгүйгээр хэмжээ тэнцвэрийг тааруулан бүтээн гэдэг амаргүй юм. 3D үзэг нь ирээдүйн технологийн хүүхэд залуусын бүтээл сэтгэлгээтэй холбодог гайхамшигтай хэрэгсэл юм. Энгийн харандаа шиг атлаа агаарт зураад бодит зүйл бүтээдэг энэ технологи нь инженерчлэл, дизайн урлаг, архитектур зэрэг олон салбарын суурь чадварыг хөгжүүлдэг. Ийм бүтээл хийх явцад зурагчид зөвхөн урлах чадвараас гадна хэмжээ тооцоолох, загвар гаргах, асуудлыг шийдэх, багаар ажиллах зэрэг ирээдүйд хэрэгтэй олон чадварыг эзэмшдэг юм а.